Сайн байцгаана уу, Туяа байна. За, өнөөдөр би та бүхэнд Монгол ганцхан ширхэг байдаг маш онцгой машиныг танилцуулах гэж байна. За, энэ бол Morgan Plus 4 гэдэг загварын машин. Таны эрсдлийн менежер Тэнгэр даатгал Тэнгэртэй даатгуулъя. Жинхэнэ одоо British Angli машин байна. 1950 онд яг энэ загвараараа гарснаас хойш одоо загвараа ерөөсөө өөрчлөөгүй, хамгийн удаан нэг загвараараа явж байгаа гэдгээрээ рекорд тогтоосон ийм машин. За, яг энэ загварын хувьд болохоор 1990 оны загвар, моторын хувьд 2.0 Land Rover мотортой. Morgan Plus 4 загвар нь одоо юугаараа онцлог вэ гэхээр мэдээж загварын хувьд маш онцгой. Яг тийм англи шинж чанарыг агуулсан. А дээрэс нь бүх эд ангиудыг гараараа хийдэг гэдэг онцлогтой, үндсэн гурван материал орж хийгддэг нь мод, одоо арьс, алюминиум гэсэн гурван үндсэн концепцоор одоо анх гарсан цагаас хойш хийгдэж байгаа. За, энэ ингээд жоохон арьс нь ингээд илэгдсэн хэсгээс ингээд харах юм бол энэний цаана шууд ингээд мод нь харагдаж байна. Ааш гээд модоор хийдэг. За, энэ урд талын панелийн хэсгийг бас ингээд цэвэр мод харагдаж байгаа. Цэвэр арьс, тэгээд алюминиум гэсэн орцтой бүгдээрээ handmade гэдгээрээ одоо бүгдийг нь гараар хийдэг гэдгээрээ их онцлог машин юм байна. За, Land Rover-ын 2.0 мотортой дээд хурд нь 190 км цагийн хурдтай явах хүчин чадалтай. За, энэ машины хувьд болохоор яг элдэв янзын юмд саарахгүйгээр зөвхөн яг жолоодлогоос гол нь кайф авах зорилготой хийгдсэн машин. Одоо ч гэсэн яг тэр концепцоор нь хүмүүс илүү унадаг. За. За, салоныхаа хэсэгтээ танилцъя. За, бээлийний харьцаг энд байна. За, энэ урд талын хоёр гэрэл, олсдын гэрэл, манангийн гэрэл, тэгээд энэ пар нь халуунаар сүлийдэг. За, бензиний заал, моторын дараалтыг харуулж байна, аккумуляторыг харуулж байна. За, тэгээд хурд, температур, цагтай байна. За, энэ нэг гоё юм гэвэл салооны гэрэл нь ийм ингээд тасчдаг. Салооны гэрэл энэ доороо байна. Одоо цөмөрөө машина унаж үзье. А суудлын хувьд болохоор би нэг 82 оны бенз танилцуулж ирсэн чинь яг тэр танилцуулж ирсэн шүү дээ. Тэрний ингээд суудлыг санагдуулмаар, ялангуяа энэ ар талын түшлэгийн хэсэг нь маш эвтэйхэн юм байна. Ингээд суухад хойноос гоё бамбалцаад. Нэлээ өндөр юм байна. Шууд нүүр лүү бол салхи үлээхээр харагдаж байна. Дараа нь бас явж харуулъя тий. Аймар эвтэйхэн юм энэ суудлын хойш налаад суухад маш гоё эвтэйхэн. Ай, бараг арын суудал илүү гоё таалагдаж байна. <laughs> Толь нь бас бүр арай жижиг юм аа. <laughs> Хойтлын юм а яаж хардаг байсан юм бол. За, ингээд одоо машинаа унаж явж үзье. За, ер нь бол өрүүл нь жоохон хатуу юм байна.